Монцамын агентлаг мэдээлж байна. Хөдөө орон нутагт зун болтамын спортыг сурталчлах, хичээлэгтийн хамар хүрээг өргөжүүлэн, сонирхтод зориулсан уламжлалт тэмцээнтэй болох зорилгын хүрээнд Монголын дамын холбооноос хоёр дахь удаагийн зун болтамын сонирхчдийн улсын авраг шалгаруулах тэмцээнийг Архангай аймгийн Засаг даргын тамгын газар, Бийн Тамир спортын газар, аймгийн дамын холбоотой хамтран Архангай аймгийн Төв Цэцэрлэг хотноо энэ сарын 7-ноос 9-ний өдрүүдэд зохион байгуулж дуслаа. Тэмцээнд 14 аймгийн 196 даамчин 3 өдрийн турш эрэгтэй эмэгтэй ангиллийн үндсэн болон рапид тэмцээний төрөлд оюун ухаан авхаалт самбаагаас 20 өрсөлдсөн юм. Эрэгтэй даамчдын үндсэн тоглолтын тэмцээнд Говь Сүмбэр аймгийн Харьяат спортын дид мастер Батулци, рапид тэмцээнд Улаанбаатар хотын Харьяат спортын мастер Гамбаатар төрүүлсэн бол эмэгтэйчүүдийн үндсэн болон рапид тэмцээнд Архангай аймгийн Харьяат спортын дид мастер Сурмаас өрн төрүүлжээ. За тэмцээнд маань бол 6 настай сургалцагчаас хамгийн өндөр настай хүн 75 настай хүн оролцчихээ. Нийт спортын дид мастер 62 орсон байна. Бид бас тэмцээнийхээ цар хүрээг тэлэх зорилгоор мөн одоо түргэн тоглолт буюу арпид гэдэг төрлийг бас оруулж гисэн байгаа. Тэгээд энэ маань бол урд жилээсээ арай жоохон онцлог давуу талтай. Цар хүрээний үед бол арай өргөн явагдаж гэнэ гэж бид хүн үзэж байгаа. Тэмцээнд маань бол Монголын одоо даамын холбооны шүүгч ирж шүүж байгаа. Бусад ерөнхийдөө зохион байгуулалт маань бол ерөнхийдөө бол тэгж явагддаг. Тэгээд хамгийн гол онцлог маань бол өнөөдөр бас Харангай аймгийнхаа төвд зохион байгуулж байгаа болохоор цар хүрээ нилээ өндөртэй өргөнтэй маш олон тамирчдад нээлттэй зарлагдсан. Тэгээд тэмцээнд маань бол одоо тамирчид маань бол нилээ өргөн одоо хүний бүрэлдэхүүнтэй оролцож байгаагаар бас арай онцлогтой байна гэж үзэж байна. Тамирчдын чансааны хувьд бол нилээ өссөн байна. Одоо харьцангуй одоо 6 настай сурагчд гэхдээ бас маш сайн тоглож байна. Эндээс тэгээд ерөнхийдөө бол тамирчдын одоо тоглолтын одоо дүнгээс харахад бол хоорондоо тэнцэгч гэдэг юм уу те нэлээ өрсөлдөөн нэлээ ширүү явагдаж байгаа юм байна гэдэг нь харагдаж байна. Аз дэлхийн аврагт оролцож исэн тамирчдаас бас ирсэн байна. Улсын аврагт оролцох тэмцээнд Нарангай аймагт анх удаа зохиогдж байна. Тэгээд нэлээ өргөн бүрэлдэхүүнтэй зохиож байгаа болохоор нэгдүгээрт бол өөр одоо хол газар руу өөр аймаг руу явах шаардлагагүй болохоор нэгдүгээр бидэнд хямар байна. Тэгээд хоёрт ингээд гадантраас өөр дэлхийн аврагууд ингээд ирж оролцсоо болохоор бас сэтгэл өндөр гоё юм. Дэлхийн аврагт шалгаруулах тэмцээний бас алтан гүрэл медальтай тамирчид нэс нилээ хэд ирсэн байна. Өрсөлдөөн бол нилээ шиг юм байна. Тэгээд одоогийн байдлаар эхний хоёр үрэг явж байхад Архангай аймгийн тамирчид бол ер нь бүгдээрээ хоёр ажилтай явж байгаа шүү. Манайх нийтдээ 13 хүний бүрэлдэхүүнтэй сонирхчдод улсын аврал шалгуулалт хэмжээнд хоёр дахь жилдээ оролцож байна. Май тамирчдаас спортын дид мастер 8, тэгээд Азийн дамны холбооны дид мастер 1 гэсэн хүний бүрэлдэхүүнтэй оролцож байгаа. Тэгээд энэ жилийн тэмцээнд ингээ хоёр дахь жилдээ оролцож байна. Тэмцээний зохион байгуулалтын хувьд ерөнхийдөө сайхан байна. Тэгээд орчин илүү таалагдлаа. Сүүлийн жилүүдэд бол даамын спорт нэлээд хөгжиж байгаа. Тэр дундаа орон нутгууд руу нэлээд чиглэсэн Арангай аймаг бол энэ жил улсын аврагт маш сайн оролцсон. Тэгээд бидний мөнхийн өрсөлдөгч бол Арангай аймаг, Дорногов аймаг, Шавж хөсөлбөр 42 дугаар сургууль гэх байдаг. Манайх бас шалгалт шүүлэг тогтсондоо холбогдуулаад манай зарим тамирчид ирж чадаагүй. Зохион байгуулалтын хувьд бол ерөнхийдөө сайн байна уу. Тэгээд орчин сайхан байна, зохион байгуулалттай байна. Тэгээд энэ нөгөө товлосон тэмцээн учраас нодон яг Арангай аймагт болно гэдэг ийм тов гарч ирсэн учраас бас аймаг орон нутаг дээрээс нь Арангай аймгийн тамирчид тэгээд энэ даамны гих нэртэй сайхан сэтгэлтэй хүмүүс байдсан шүү дээ. Тэр хүмүүс маань бас бэлтгэл ажиллагааг бол нэлээд сайн хангасан байна. Тэгээд тэмцээний зохион байгуулалт сайхан байна. Сонирхчдийн улсын авраг шалгаруулах тэмцээн нь өнгөрсөн он Цэлэнг аймагт болж байсан ба дээрх тэмцээнд Архангай аймгийн баг тамирчид амжилттай оролцож хоёр дахь удаагийн сонирхчдийн улсын авраг шалгаруулах тэмцээнийг аймагтаа зохион байгуулах эрхээ авч байсан байна. Хоёр дахь удаагийн сонирхчдийн улсын авраг шалгаруулах тэмцээний ангилал тус бүрийн эхний 5 байрыг шалгаруулж спортын цол зэрэг олгосон юм. Нийт 8 спортын дид мастер төрсөн ба Архангай аймгаас спортын мастер 1, дид мастер 3 төрсөн билээ.